За төрийн албан агчийн ёс зүйн тухай хуулийг дэмжиж байгаа. Тэгээ энэ хууль бол одоо бас цаг үеэ олсон зайлшгүй одоо гарах хэвээр хууль. Ялангуяа энэ хуулиар энэ ёс зүйн нийтлэгийн хэмжээг бас тодорхой болгож өгсөн. За тэгээ төрийн албан агчдын бас нэр хүнд бас цаашдаа бас нэмэгдэх болов уу гэж одоо бодож байна. За би 7-1-1 дээр нэг асуулт асуух гээд байгаа. Ард түмэндээ чин сэтгэлээсээ үйлчилж төрийн албаны нэр хүндийг эрхэмлэх гэсэн юм заалт орж ирсэн байна. Чин сэтгэлээсээ гэдгийг ер нь хэрхэн хэмжиж тайлбарлах вэ? Чин сэтгэлээсээ үйлчилсэнгүй гэдээ гомдол гарвал яаж одоо шалгах юм нэг? Ямар шалгуур үзүүл байх хэвтэй? Тийм учраас энэ чин сэтгэлээсээ энэ шалгуурыг бол шалган тогтоох болцоо боломж бол байхгүй л дээ. Тийм учраас энийг одоо юу гэдгийг шудраг мэрэгжлийн төвшөнд одоо ажиллах ч гэдэг юм уу ийм үг үсгээр одоо тайлбарлуул яасан юм бэ? Бичиж бол. За хоёр дахь асуудал бол энэ. За хоёр дахь асуудал бол энэ 9-2-т үеж гэн. Ёс зүйн хороо, ёс зүйн зөвлөлийн энэ хууль заасан чиг үүргийг хэрэгжүүлэх үйл ажиллагааг хараат бус байна гэдэг юм. Энийг бас жоохон тодорхой болгоод энэ ёс зүйн хороо ямар нэгэн одоо алдаатай шийдвэр гаргах юм бол хариуцлага хүлээх үү? Ямар нэгэн одоо хөндлөнгийн нөлөөнд автуул яах вэ гэдгийн асуудлыг бас тодорхой болгож оруулж ирэх зүгээр байна. Ялангуяа юу гэдгийг гаргасан шийдвэрийн төлөө хариуцлага хүлээдгүй ч юм уу? Ямар нэгэн хөндлөнгийн одоо нөлөөлд автахгүй ч гэдэг юм уу? Ийм заалтуудыг оруулж ирэхгүй бол бас энэ нэлээ бүрхэгдүү одоо бас ийм заалт орж ирсэн байна гэж одоо бас бодож байна. Ер нь одоо төрийн албан агчийн хүнд суртал юунес ихтэй вэ гэх юм бол тав хүн мэдж байгаа штт. Ерөөсөө л энэ цалин тариа төрийн албаа шударгаар явуулах энэ нийгмийн нөхцөл байдал, ажиллах нөхцөл байдал одоо ийм дутагдaltaй байгаас болж л одоо юу гэдэг юм энэ хүнд суртал энэ төрийн албан агчтай авилгал ёс суртахууны асуудал хөндлөгдөж байгаа. Тийм учраас энэ хуулийн дээрээс тгсэн юу гэдгийг төрийн албан агчдыг шударга ажилуулах зарчимтай ажилуулахын тулд тэр ажлын нөхцөл болцоог хангаж өгсөн тодорхой тийм заалтуудыг л одоо бас хэлж өгөөч. За баярлалаа. За 80 удирдлагын академийн эрх зүйн тэмцээний эрхлэгч Алтан Зул хариулнаа. Профессор. За Алтан Зул удирдлагын академик Алтан Зул хариулъя. За ард түмэндээ чин сэтгэлээ сүйлчилж гэдэг өөрөө 7-1 заасан зохицуулт болвол энэ шууд нийтлэг тавигдах хиймж байгаа. За ийм хиймжээс сахихын тулд 8-р зүйл заасан үүрэг хариуцлага үүрэг хориглох зүйлээр наривчлан залж байгаа. Өөрөө л үйлдэл болгож байгаа. Тэгэхээр энэ 7-1-ийг 7-р зүйл заасан энэ хиймжээнүүдийг зөрчсөнтэй холбоотой хариуцлагын санкц үйлчлэхгүй өөрөлдөл энэ эрг нөлөөл бүхий тухайн төрийн албан агч баримтлуулах зохих тэр нийтлэг эрг хэмжээг зөвшөөрч гэж байгаа. А хэрвээ энэ хэмжээг сахин биелүүлэхийн тулд 8-1 заасан тэр үүрэг хоригдсон зүйл гэдэг маань одоо жишээлбэл шинэ цэцгэлээ зүтгэгээгүй байна гэдэг маань одоо анхааралд эрдэд үйлчлэгээ үзүүлэхтэй юм аа анхааралд хандаагүй. За өн нийтийн хууль заасан чиг үүргээ биелүүлээгүй байх гэсэн энэ зөвшөөрлөөрөө уйж тайлбарлаж байгаа. За хоёр дахь асуултын хувьд бол ёс зүйн хороо дэд хорооны асуудлыг хараат бус байхаар зохицуулсан. За хараат бус байх хүрээнд бол ялангуяа дэд хорооны төвшөнд одоо энэ хуулинд маань дэд хорооны зохицуултыг наривчлан зааж өгсөн. А дэд хороонд ажиллаж байгаа хүмүүсийг хэрвээ одоо шийдвэр гарахтаа холбоотойгоор одоо тиймээ дарамтлах альва одоо нөлөөлөх ажиллагааг нөлөөлөх үүдэл үзүүлсэн албан тушаалтанд бол тухайн хуулийнхаа үйлчлэлтэй холбоотойгоор хариуцлага тооцоогоор ингээд зохицуулсан байгаа. За дээд ерөнхий ёс зүйн хорооны хараат бус байдлын асуудал дээр ч гэсэн бид нар хорооны одоо ёс зүйн бүрэн эрхийг зохицуулсан ёс зүйн бүрэн эрхийг зохицуулсан зүйлдер бол оруулж гисэн байгаа. За Домбын батлагт өгшөн. За та бүхэнд өдрийн мэндийг хүргэе. За төрийн албаны